Та бүхний өнөөдөр ямар амгалан айлтгаж мэдчлээ. За хууль тогтоомжийн тухай хууль бол өөрөө хууль тогтоогчдын үндсэндээ гарын авалган, ажлын гарын авалганы нэг чухал хууль. Аливаа зүйлийг хэм хэмжээгээр нь бид нар тогтоохгүй бол тэрнээс гарч болох үр дагаврыг бид бас заримдаа нийгмийн бүхий л хүрээнд биеэрээ амсдаг гэдгийг бол бид мэдж байгаа. Хөрөнгө оруулагчдын хамгийн их гомдолдог тэрнээс гадна шүүмжлэх зүйл бол хууль ер нь бол манад ер нь доктортой байдаггүй, залгам чанараа хадгалдаггүй, уламжлалаа хадгалдаггүй бас хадгалаагүйгээс болоод манай жишээ нь бизнесийн хүрээнд бол бизнес хийгээд хөрөнгө оруулалт хийгээд их хүндрэлтэй байна гэдэг. За энийг бол бүх салбарын хүрээнд бол ярьж болно. Энэ үүднээс нь сая бид 2024 оны 11 сарын 15-нд улсын их хурлын цаашдын 4 жилийн стратегийг баталсан. Энэ стратеги дээр бидний гол хэлж ярилцсан зүйл бол цаашдаа хууль боловсруулах энэ үйл ажиллагааг маш наривчлсан процедуртаагаар нь жишээ нь боловсронгуй болгох хэрэгтэй байна гэдэг ойлголтод хүрсэн. Энэ үднээс нь аваад үзэх юм бол энэ хуулийг бол бид боловсронгуй болгох зайлшгүй шаардлагатай учраас өнөөдөр ингэж хэлцээд явж байгаа нь бол зүйтэй гэж үзэж байгаамаа. Тэгэхээр энийг бол зарчмын хувьд бол дэмжиж байна. Энийг бол их хурлын жишээ нь тангимаас бид бас бүгдээрээ энэ хэлц хэсгийг дэмжиж явах хэрэгтэй шүү гэдэг талаас нь саналаа илэрхийлж байна. 3 асуулт байна. За нэгдүгээр асуудал маш чухал мэдээж энэ зохицуулт байж байгаа. Урд нь байсан. Гэхдээ энийг бол их тийм наривчилж оруулж ирж байна. Улсын их хурлын гишүүний санаачлан боловсруулж буюу хууль тогтоомжийн төсөлд улсын их хурлын тамгын газар эсвэл судалгаа шинжилгээний байгууллага судлаач зарлалын тооцоо хийнэ гэсэн байна. За энэ өөрөө их чухал. За тамгын газар бол яг ойлгомжтой байх. Хэрвээ судалгаа шинжилгээний байгууллага юм уу судлаачаар зарлалын тооцоо хийлгүүлэх бол энэ зардал хаанаас гарах вэ? Энийг та бүхэн яаж зохицуулж бодож байгаа вэ? Нэгдүгээр асуулт. Хоёр дахь зүйл бас их чухал. Урд нь бол яг нэг заалтаар бол тодорхойлчихсан байсан юм байна. Шаардлагатай тохиолдолд тухайн асуудлаар бусад улсын эрх зүйн зохицуултын талаар харьцуулсан судалгааг хийнэ гэсэн. Тэгээд энийг их наривчилсан байна. Үндэсний эрх зүйн тогтолцоо, уламжлал, онцлог гэдэг. Тэгээд яг ингэж их наривчилсан байна. Бүр зарчмын наривчлаад судлах зүйлийн хүрээг ингээд наривчилсан байна л да. Тэгэхээр энэ дан ганц эрх зүйн тогтолцооных нь уламжлал тогтолцооны хүрээнд ингээд судалгаа хийнэ гэдэг байдлаар ингээд наривчлах зэрэг бусад хэлбэрийн судалгааны хүрээнд бол хязгаарлагдчих юм биш үү? Энийг ерөнхийгээр нь байж ивэл зөв биш үү гэсэн нэг ийм асуулт байна. 3 дахь зүйл сая их хурлын дараагчсан хэлж байна. Манад бол ингээд хууль бол өөрөө доктортой байдгүй нэг шалтгаан бол хуульд нэмэлт оруулахдаа хуулийн үзэл баримтлалаас тис ондоо бүр тэрнийг тис эсэргүүцсэн байдлаар шинэ үзэл баримтлал гаргаад хууль нэмэлт өөрчлөлт оруулчихдаг. Тэгээд ихээр зэрэг уг нь бол нийгмийн харилцааг зохицуулах гэсэн, нийгмийн өөрчлөлтийг авчрах гэсэн тэр хууль бол үндсэндээ үйлчлэхгүй байх гэсэн. Үйлчлсэн бол буцаад асуудал болж байгаа юм. Тэгэхээр энтэй холбоотой тухайлсан заалт орж ирсэн байна л да. Хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл боловсруулах тохиолдолд тухайн төсөл нь анх батлагдсан хууль болон дагалдаж буй хуулийн төслийнхөө үзэл баримтлал агуулгад нийцсэн байх шаардлагатай гэсэн байна. Энэ бол маш чухал зөв. Та бүхэн энэ яг судалгаа хийж явах үед манад ямар шүү хичнээн хуульд энэс болоод үзэл баримтлал нь зөрчигдсөн, тэрнээс дагалдсан бэрхшээлүүд гарсан тухай судалгааны үр дүн гарсан бэ гэсэн нэг юм асуулт байна. Баярлалаа. За, тогтоот төгш хариулах уу? За, энэ улсын их хурлын гэсэн тамгын газар эсвэл судалгааны их хурлын тамгын газрын дэргэдэх судалгаа шинжилгээний өрөөллийн хийнэ гэд энэ орж ирж байгаагийнх нь юу гэхээр ер нь л хуулийг бид нар боловсруулахдаа юу байя? Судалгаа шинжилгээнд дээр суурилсан evidence based гэдэг энэ зарчмаараа бид нар хуулинд бол хандах ёстой гэсэн энэ үүднээсээ энийг оруулж ирсэн байгаа. Зүгээр энэ дээр санхүүжилтийн хувьд бол гишүүн хууль боловсруулахад өөрт нь цаанаас нь санхүүжилт байж байгаа шүү дээ. Тэгээд тэр санхүүжилтээ энд бол зарцуулах боломжтой. Энэ дээр зүгээр яг айгүй олон гишүүдийн зур амьдрал дээр харахад манайхан бас нэмээ хариулаараа
хууль санаачлаад явж байхад энэ судалгааны хүрээлэнгүүд амар биш юм билээ. Дуурах үнэ нь хэцүү юм билээ шүү бас. Үндэ одоо бол бас Монголд энэ судалгааны хүрээлэнгүүд чинь том дуурдаг болсон юм бил. Ингээ бодоод үзэхлээр манайхан энд нөгөө тамгын газрын дэргэдэх юугээ оруулаад байгаа нь бас төсөвтэйгээ харьцуулж тооцож тэгээ бүр ингээ боломжгүй бол энийг ашиглах энэ юугээ бас бодолцож энийг оруулсан баха. Юу харьцуулсан энэ судалгаа ерөнхий байвал яах вэ гэдэг дээр за энэ чинь нөгөө хууль юм чинь ер нь л наривчлсан л зохицуулж байгаа юмнууд маань наривчлсан хууль болохоор наривчлал өндөртэй л байвал зүгээр баг гэж би бодож байна. Энэ гэхдээ миний л бодол. Юун дээр бол харин энэ нэмэлт хуультайгаа зөрчилтөө гэдэг дээр манайхан хариул да. Энэ дээр би бол надад мэдээлэл байхгүй нөгөө яг тоо баримтна. За нэмэлт хариултах уу? Ажлын хэсгийн 10 дугаар микрофон. За Зулфкар гишүүний асуултанд хариулъя. Юун дээр 13-2-6 дээр хууль тогтоомжийн хэрэгцээ шаардлагыг тандан судлахад бол харьцуулсан судалгаа хийж болж байгаа. За хэрвээ хийгээ шийдээд хийсэн тохиолдолд тодорхой мэдээллийг хавсгаж өгөх хэрэгтэй байна гэдэг энэ заалт 13-2-6-гаар орж байгаа. За энэ заалтад орсон шалтгаан бол судалгаа хийж үзсэн 1992 онд батлагдсан үндсэн хуулийг одоо дагаж гарсан органик хуулиуд гэж одоо нэрлэдэг хүчин чадлын хувьд үндсэн хуульд заачсан тодорхой нэр бүхий хуулиуд дээр судалгаа хийж үзсэн. За тэгэхэд бол ердөө бараг ганцхан хуулинд 1993 оны шүүхийн тухай хуульд тэрэнд байсан харьцуулсан судалгаа хийсэн товчхон тэрийгээ бол тодорхой хэмжээгээр протокол байдлаар бол тэмдэглэж үлдсэн байдаг. 21 оны шүүхийн хууль одоо хэрэгжиж байгаа. Дааш За гүйцээж хариулъя. бүр энэ одоо 21 оны шүүхийн хуульд нь гэхэд харьцуулсан судалгаа нь одоо байхгүй, хавсаргаагүй байж байдаг. За тэгээ яагаад энийг оруулсан бэ гэхээр хэрвээ одоо сонгоод харьцуулсан судалгаа хийсэн тохиолдолд ямар одоо харьцуулт хийсэн ямар дугилтанд хүрсэн, алийг авсан юм, яагаад авсан юм, эрх зүйн бүлийнхээ онцлогийг харгалзсан уу? Өөрийнхөө одоо эрх зүйн тогтолцооны уламжлал онцлогийг бас харгалзсан уу? Чих хандлага нь юу юм гэдэг ийм асуудлыг тусгасан байгаа. За энэ үг хэллэг нэр томьёоны хувьд бол 1998 онд батлагдсан эрх зүйн шинтгэлийн хөтөлбөр гэж одоо байдаг. Эннээс бас урган гарч одоо авсан бас нэр томьёо байж байгаа. За Зулфкар гишүүн тодруулж асууя. За би зөвхөн саналаа хэлчихье. Тодруулах байдлаа. За тэр зарлалын тооцоог бол бүрэн одоо чинь цаашааж байна. Угаасаа урд нь яг хийж исэн хуулиудаар. Гэхдээ бол бас яг энэ ч амаргүй ажил. Үнэхээр таны одоо чинь зохицуулах гишүүний хэлдэгчлэн ямар хууль одоо чинь санаачилж, ямар хууль баталгаалах шагаар шалтгаалаад тэрнтэй уялдсан зарлалын тооцоол хийгдэн, тэрнтэй уялдсан бас ажил бүр явагдана. Тэрнийг дагсан тооцоол явагдах. Тооцоо одоо зардал гарна гэсэн үг. Тэгэхээр энэ бол бид чинь зарим хуулийн дээр бол төсөв дэх нөлөөллийн тооцно. Зарим хууль дээр бол эдийн засгт нөлөөллийн тооцно. Зарим хууль дээр бол тухайсан салбар дахь одоо нөлөөллийн тооцно. Тодорхой хуулиудаар бол нийгмийн тодорхой хүрээнд дүүшлэх явцад ямар зардал гарах юм бэ? Иргэнээс гэх мэтлэн энэ тооцоол хийгдэн. Тэгэхээр зөвхөн одоо шин дан ганц гишүүнд одоо олгогдсон тэр зардлаар бид